Манай сургууль нь Мирайномори Гакуэн гэж нэрлэгддэг Япон хэлний сургууль юм а. Япон улсын Тохоку бүс нутгийн Мияги мужи, Сендай хотод манай сургууль байрладаг. Япон хэл суралцахад хамгийн тохиромжтой сургууль юм. Хичээл маань анхлан суралцагчдад ч ойлгомжтой байдлаар заагддаг бөгөөд багш нар маань хичээлээ сэтгэл гарган маш сайн заадаг. Мөн сургуулийн захирал Юки багш маань оюутнуудаа бодож, оюутнуудаа маш ойлгомжтой байдлаар ярьж тайлбарлаж өг. Коничива, ватаси ва Изоору десу. Бельги кара кимашта. Ватаси ва шиккари нихонго о бенкё ште кара, коно чихоу но юмэй на Тохоку дайгаку, дайгакуин ни ньюгаку штай но де, коно гаккё о эрабимашта. Сэнсэй гата ва тэттэй теки ни нихонго о осиэте кудасаимасу но де, ишоу кенмэй ни бенкё ште имасу. Ватаси ва Шаника десу. Sri Lanka kara kimashita. Kochira no Nihongo gakko wa maye ni fukofu ni natta hito demo mada ryogaku dekiru chansu ga aru to kiite kono gakko wo erabimashita. Ima Nihongo no daigaku ni gokaku dekiru youni isshoken mi benkyo shite imasu. みなさん、こんにちは。私はクアンです。ベトナムから参りました。私は技能士修正で動的技能に変更しましたが、日本の大学で勉強したくて、さらに留学のビザに変更しました。манай сургууль мөн маш ашигтай байдалд байрладаг. Жишээлбэл, эмнэлэг, банк, шуудн зэрэгтэй ойр бөгөөд хаашаа ч алхсан 5 минутын дотор очих боломжтой байдаг. Сендай хот нь маш том хот бөгөөд моддын хот гэж нэрлэгддэг маш үзэсгэлэнтэй байгальтай. Сендай хот нь Токио, Осака зэрэг хотуудтай харьцуулахад байрны төрөөс болон амьдрах өртгөн хямд байдаг учраас хамгийн амьдрахад таатай хот юм а. Япон улсад суралцаж байгаа гадаад оюутнууд 7 хоногт 28 цаг ажиллах хэрэгтэй байдаг бөгөөд энэ нь амьдрах өртөгт хангалттай хүрэлцдэг. Япон хэлний хичээлийн дууссаны дараа ихэнх оюутнууд маань цагийн ажил хийдэг. Цагийн ажил хийх нь мөнгө олохынхаа хажуугаар Япон хүмүүстэй хамт ажиллаж, Япон хүмүүстэй Япон хэлээр харилцах маш сайхан боломжийг олгодог. 8 сард бид шин сургуулийн байрлуулга нүх гэж байна. Илүү сайхан орчинд та бүхнийг суралцах боломжтой болсонд бид маш их баяртай байна. Та бүхэн бидэнтэй хамт Мирайномори Гакуэн Япон хэлний сургуульд суралцаарай. Бидэнтэй холбоо барих их тань бид тэсэн ядан хүлээж байна.